За миний хэлэх гэсэн орой мэдгүй та бүхнийхээ. Тэгээ миний хэлэх гэсэн санаануудыг амар сайхан гишүүн болоод пүрүүд орчих шал аль нь хэлчлээ. Үндэсний олон нийтийн телевиз тийм ээ. Энэ телевиз бодлогоо сахиулаад эд тогшил унаа камер одоо юу байдгийг энэ бүхэн бол олон нийтийн хөрөнгө. Энэ олон нийтийн хөрөнгө олон нийтийн эзэмшил дээр олон нийт маань өөрсдөө хяналттай авах бүрэн боломжтой. Тэр ч удахаараа өнөөдөр нөхцөл байдал ийм хэмжээнд хүрч байгаа хаа гэж бодож байна. За өөрчлөлт шинэлтийг хүссэн олон нийтийн үзэл санааг бид хүндэтгэн үзэх ёстой. Олон нийтийн радио телевиз гэдэг бол Монгол гэсэн энэ үзэл баримтлыг Монгол гэсэн энэ тамгыг тод томроо харуулах хамгийн том хэрэгсэл. Тэгэхээр энэ одоо тамгыг тод болгохын тулд бид энэ өөрчлөлтийг хийх ёстой. Үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хуульд өөрчлөлт оруулах ёстой. Энд ажиллаж байгаа уран бүтээлчдийн одоо мэрэгжилтүүдийн үгийг бид сонсох ёстой. Өнөөдөр ягаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэдгийг эргэж хараасаа гэж хүсэж байна. Нэр дэвшигчдч тэр бодлого, үзэл баримтлал, өнгө төрх бүгд өөрчлөлт хийгдэх ёстой. Өнөөдөр үндэсний олон нийтийн радио телевизэд хөрөнгө байгаа юу гэвэл байгаа. Энэ хөрөнгөөр өөр өнцгөр, өөр бодлогоор шин менежментийг хийгдэх юм багийг бид сонгох ёстой. Энэ зөвхөн захирлын одоо тийм баг байгаагүй, үндэсний зөвлөлийн баг байгаагүй, энэ хамт олон ч гэсэн өөрчлөгдөх ёстой гэдгийг би хэлмээр байгаа юм. Өнөөдөр бид энэ үндэсний олон нийтийн радио телевизийнхаа уран бүтээлчдийн үгийг сонсож байна. Өчтөрөөс хойш тийм ээ миний уцыг байн хангинж байна. Ягаад гэвэл би бас эндээс одоо амьдралын гараа эхэлсэн учраас. Тэгвэл бид энэ өөрчлөлтийг өнөөдөр улсын хурлаа бид шийдэх ёстой маа. Бид шин менежментийг, шин менежерийг хайх ёстой юм. Энэ үндэсний зөвлөл бид тийм хүмүүсийг сонгох ёстой. Би ягаад дахин дахин үзэлд баримтлал хилээд байна гэвэл энэ монгол хүн болж төлөвшөх энэ бүхэн үндэсний төлөөс ихтэй байдаг учраас энэ шинжилтийг хийхээсэ гэж хүсэж байна. Би энэ нэр төвч орж ирж байгаа хүмүүсийг дэмжиж байгаа. Үнэхээр одоо тийм сургууль соёлын төгссөн доктор, профессор цолтой хийж бүтээсэн уран бүтээлч шин сэтгэлгээтэй юм залуучууд орж ирж байгаа. Би талархаж байна. А харин хамт олон хүлээж авахааргүй байгаа энэ нөхдөд өөртөө бодоосай. Тэ мэ? Бид юу хийж чадах вүлээ гэдгийг бас бодоосай гэж бодож байна. Бид олон нийтийн үгийг сонсож байна. Олон нийтигээ сонсож байна. Тэр ч утгаараа олон нийтигээ дэмжнэ гэдэг сандыг би телевизийн уран бүтээлч байсан хүний хувьд хэлмээр байна. Зовлогчийн үнцүүлийн тэмцээс ган зөргийн тэмүүлэн гүмшүү.